Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ орон нутагт хийж байгаа томилолт Говьсан Бүр аймагт үргэлжлэв. Говьсан Бүр аймгийн иргэд шин сэргэлтийн бодлого авлигатай хийх тэмцлийг дэмжиж байгаа илэрхийлж санал хүсэлтээ илэрхийлж байсан юм. За ерөнхий сайд шин сэргэлт илтгэл танилцуулсан. Эдийн засгийн нөхцөл байдлыг танилцуулж засгийн газар авлигатай тэмцэх 5 инш ажиллагаа явуулж нөөцний худалдааг ил тод болгож байгааг ярьсан юм. 2020 онд Монгол улсын эдийн засаг хасах 4.6% хүрээд байсан бол 2021 онд 1.6%, 2022 онд 4.8, 2023 оны 2 дугаар үйлрэлд 6.4 болж өссөн үзүүлэлттэй байна. Нэг хүн ногдох дотоодын нийт хөвтөө анх удаага 5,000 долларт хүрч улсын төсөв 1.7 их найт төгрөгөөр таван биелсэн. Энэ нь засгийн газар нөөцийн худалдааг ил тод болгон шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэн бонтуудыг шинжилж үйл ажиллагааг нь эрчимжүүлсэн, гол нөлөө үзүүлсэн гэдгийг тодтогсон. За шин сэргэлтийн бодлогын хүрээнд шин сэргэлтийн 5 цагирэг төсөл хэрэгжин засгийн газар аймагуудыг эдийн засгийн интеграцид оруулж бүрчилсэн байдлаар хөгжүүлэхээр зорж байгааг ерөнхий сайд онцлсон. Байгалийн баялаг болон орнтын өмчийн орнтын өмчийг хуулиар авсан хүмүүстэй хийж байгаа тэмцэл, шударгасны төлөө хэмжиж байгаа тэмцлийн чинь бол бид хүн ард нь дэмжиж байгаа шүү. Энэ Улаанбаатар хотод байгаа ихтэй сургуулиудыг гадагшин гаргана гэж байгаа. Манай энд бол одоо бүрэн юм болцсон нөхцөл байна. Хотоос 200 км. Улаанбаатар явахад эндээс 2 цаг гарах юм явдаг юм. Тэгэд хотын баруун захаас ийм зах ороход 3 цаг дөвжилдгээ. Тэгээ манай аймаг хүн ам цөөхөнтэй учир энд одоо хүн ам олон болгоод амьдрахад маш их таатай ийм нөхцөл ихтэй сургуулийн нэг салбар сургуулийг байгуулж өгнө гэж хүсэж байна. Хууль батлагддаг, араас нь журам батлагдахгүй 9 сар бий хүлээж байна. Зээл аваад зээлээ би одоо 9 сар төлөөлөв гэж байна. Үйл ажиллагаа явуулчихдаг. Иймэрхүү маягаар яваад байгаа байхгүй хууль. Тэр журам өндөр нь батлагдсан үед байгаа зэрэгцээ гарчиж болдог юм. Хөдөө орон нутгийн ховын цэцэрлэгүүд бүгд анхуурсан та мэдчихэж байгаа тийм ээ. Манай аймаг улсад анх удаа Монгол улсад хамгийн анхны ховын цэцэрлэгийг манай аймаг 2001 онд анх байгуулж ирсэн. 4 ховын цэцэрлэгтэй байсан. Дөрвөлөө анхуурсан байгаа. Яасан гэхдээ төрийн бодлого буруу байсан. Өнөөдөр яасан гэхдээ энэ 4 ховын цэцэрлэгийг та хэрвээ тухайн үед бид нар маш их үгээ хэлсэн, танд албан тоо өгчээсэн, бичиг өгчээсэн, өргөх бичиг өгчээсэн. Та энэ 4 цэцэрлэгийг яаж тодгцсан байсан бол өнөөдөр маш их эрэлт хэрэгцээтэй байлаа. Өнөөдөр залуу гэр бүлүүд авгаа нөхөр хоёр нэг нь ажиллая гэгээд нэг нь гэртээ суух чинь үнэхээр цалингийнхаа зээлийг яах вэ? Байрныхаа зээлийг яах вэ? Хэдээр нь амьдрах вэ? Хэцүү нөхцөл байдал үүсчихэд байгаа. Тийм учраас энэ яаштайхан асуудлыг хурдан шийдэж. За Говьсан Бүр аймгийн иргэд санал хүсэлтээ илэрхийлжсэн. За засгийн газрын шин сэргэлтийн бодлого авлигатай хийх тэмцлийг дэмжиж байгаагаа илэрхийлж байлаа. Мөн малын түүхий эдийн үнд хүргэх, бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийг хязгаарлах, ахмадын өргөө байгуулах, банкны хүү бууруулах, сургууль цэцэрлэгийн барилгын асуудал, яасл байгуулж өгөх, багш нарын нийгмийн хамгааллыг асуудлыг шийдэх зэрэг саналлыг хэлж байсан. За ерөнхий сайд засгийн газрын гишүүд 2024 оны төсөв батлагдахаас өмнө орон нутагт ажиллаж иргэдийн саналыг сонсож байгаа. Говьсан Бүр аймгийн иргэд дараах бүтээн байгуулалтыг ирэх онд хийхээр юм бэлээ. Усан басын бүхий спорт цогцлогын байр, мөн 320 хүүхдийн судалтай 5 дугаар сургуулийн өргөтгөл, Говьсан Бүр Баян талын хатуу училтай 3.4 км автсан ажил, дулааны сахилгын станцын хангамж дээд үтэц, 320 хүүхдийн судалтай 1-р сургуулийн барилгын өргөтгөл, Хэрлэн голын хүмүлтийн 217.6 урттай метртэй төмөр замын гүүр, төв магистрал шугамын өргөтгөл шинжилгээ ажил, мөн 120 хүүхдийн ортой цэцэрлэгийн өргөтгөл, сумын цэвэр усны шугам өргөтгөл шинжилгээ ажил, Чойр, Мандалгов, 10 эхэр чиглэлийн хэвтэй чиглэлийн автосамын эхлэл, Чойр, Их Залаа тавааны арга хүртэлх 41.4 км хатуу училтай автосамын бүтээн байгуулалт зэрэг ажлыг нэн тэргүүнд хийх шаардлагатай гэдэгт санал нэгдлээ. Монгол